Бид дөрөв Монгол хүртэл. За, энэ бол Fede Basca. Италиас Монгол руу дугуйтай аялж байгаа хос. Манай аяллаа багт хэн хэн байгааг өнөөдөр танилцуулъя. Энэ бол бид хоёрын тандем дугуй. Нэр нь Топалдо. Топалдогийн нэр хаанаас гарсан бэ гэхээр миний хамгийн анх уншсан Италийн үлгэрийн номны баатрын нэр байгаа. Geronimo Stilton гэдэг үлгэрийн номны Топалдо гэдэг дүр байгаа. Тэр дүр болохоор дэлхийн 10 гайхамшигтай газраар 10 өдөр 10 өөр дугуйгаар аялах мөрөөдөлтэй. Тийм болохоор бид хоёр тэндээс санаа аваад дугуйгаа Топалдо гэж нэр өгсөн байгаа. За, дараагийнх нь болохоор манай шинэ гишүүн Боб. Боб болохоор Тайванаас ирсэн, 21 настай. Манай Топалдо маань болохоор бас адилхан 21 настай. Бид дөрөв одоо Албани улсад байна. Эндээс Монгол хүртэл дөрүүлээ явах болно. Тэгээд бидний аялалтай хамт байгаарай.